Зам Батмөнхийн барилдаан Булган аймгийн Сайхансамын Хяриад аймгийн Арслан Намнан сүрэнтэй онол таарсан. За, баруун талдаа Сэнжиглэг 9 ёрсон дээрээс ганцхан зудар тунхуйлттай мэхэнд даалгаж байна. Хагалгachгаан шиг алхаад хуураад баруун талдаа тунхуйлаад зориулсан өндөр чансаатай 128 бүхийн барилдаанд хөдрүүлэг зан төрүүлсэн. Дагуулаа өмөрлөө. Оюун Болдын хувьд давхар шуулганы барьцан дээрээ голлоо дөрөө явсан барьцны өвлөл их давуу талтай болсон байсан. Ингээд шигшээ төөсөн. За, ингээд чихээ төмөрцөн дөө. Улсын Арслан Оюун Болд аймгийн начин Бат-Эрдэнэ нарын барилдаан талбай дүүргэлжилсэн. За, манай найруулагч 2 3 удаа ингээд давтан харуулж байгаа. Ингээд сугадаа шигшээд явсан хөмрөө дороо ицсэн байна. Мөхчүүдийн нэг бол одоо улсын начин зогтгорл. За, дан шуудагны ертөн дээрээс тойруу шахат татаа мэхэн даалгалаа. За, бас чацрахаж байна. Мөнх Эрдэнэ арцга. Дан шуудагны ертөн дээрээс тойруу шахат татаа хүндэлтүүлээд өвдгөр хашаад мэхэн даалгаж байна. Зүүн талаараа золгоо шуудагны ертөн төрлөө. Мордлоо. Хавирлаа. Баруун талдаа мордоо, зүүн талдаа тосгуулж хавираа аваа явчихж байна да. За, ер нь бэлтгэл сургуульд сайн байгаа хүний ингээ санаагаараа гэдгээ. Үнэхээр сайн байна. Хэнтий аймгийн Өмнөлгөр сумын карьер алдар спортын хороо Бор өндрийн уулын баяжуулах үйлдвэр ULE компани бөхөө аймгийн хурц арслан. За, хоёр бүхийн барилдаан баруун талаараа золгосон хутгалаа. Дашдэмбэрэл ер нь баруун талтай баруун хутгаад дутууцсандаа ил цагаан л одоо баруун ташаагаа тавиад гончиг дамгартал тойроод бараг баруун талд нь гараад ирсэн байна. Дахиад хутгах гээд дутуудлаа. Хөмөрлөө, араар нь нашаа мордлоо. Хамаагүй дайрах юм бол хөмрөө мөхний хөлөөр ирэх гээд байгаа. Хүндэлтүүллээ. Тойроод ардлан гарсан мэхэн даалгалаа. Завхан аймгийн их уул сумын карьяат Бадлан хамгаалах яамны алдар спортын хороо Завхан даян дэвжээ Тэргэн нүр компани бүх Монгол улсын ард Батнасангийн Гончигдомб аймгийн арслан Дашдэмбэрлээр дөрөв тавлаа. Бүгд л одоо хүрээ зам шиг наадамд зодоглож байна. За, улсын харьцаа баяр. За, гар уургалаа тахимдаа суулгасан да. Барьцаа даржиж байна. Гарын гадуур нуургалсан барьцан дээрээс ингээ тахимдаад суулгасан байна. Хутгалаа. За, хутгаад баруун тал руугаа жижигхэн бусгаад мэхэн даалгаж байна. Завхан аймгийн Баян сумын харьяат алдар спортын хороо Мөнхөд Дэштийн зам компани Монгол улс.